Хүн практик чинь. Аа. Оюун тэнэг мэдрэмжгүй. За, үсээ жоохон үс маань их л нийт харагдаад байгаа. За, яах вэ? Үс маань жоохон үрлээгээд ургаад байна уу? Харин тийм ээ. Ээ. За. За, эхлэх үү? Ингэчүүл угаасаа би чи хөөрхөн дээр хөөрхөн болчих юм. Ээ. За, 1 2 3 И. Hi guys. Яагаад аяхаа яриад байгаа вэ? Надын ам унтж. Хамын унтсыг. За, өглөөний мэнд, өдрийн мэнд, шөнийн мэнд. За, тэгээд энэ бол бас бид хоёртой бас хамтдаа хөгжилдөх блог. Өдрийг хамтдаа өнгөрүүлье. Өнөөдөр бас их сонирхолтой зүйлс хийнэ. Тийм учраас бас жоохон өөр тий. Тийм өөр фристайл тий өөр Тийм. Гайхамшигтай. Тэгээд энэ бол хөгжилдөн хамтдаа хөгжил. Хүн маань гиншин шүү. Хамтдаа хөгжилтийн цуврал бичлэг 15 болж орох байгаа. Тэгээд өнөөдөр бүгдээрээ арай нэг тийм бүгдийн хэлсэнчлэн өөр өөр арай нэг тийм эмэгтэйлэг, эстетик, Instagram-ийн октооч шиг тийм гоё зүйлсийг Өөр яриад байгаа гэсэн яриад байгаа. хийж үзсэн. Тэвшин хайртай шүү. Яах гээд замраад байгаа. Хайртай шүү Тэвшин. За, бушуун хоолой бал. Хайртай шүү Тэвшин. За, ингээд бүгдээрээ ялгаагүй баахлаа болох. Тийм. Их чинь түүтэй хайр илэрхийлж штий. Юу гэсэн ингэ Чи энийг юм бяцхан дүү мөн биз дээ. Бид хоёрыг бүр ижил хүсдэг юм уу энэ тэр гээд бүр аймар хөгшин чинь бүр ороо харсан чинь нэг чатаа ижил хүссэн байсан чи яах вэ? Үгүй бүр аймар хөгшин хүмүүс хүртэл муухай коммент бичдэг юм л шүү дээ хүү. Бүр аймар чи хамгийн их хувь нэмэр оруулдаг. Яах ч Facebook мөг интернет орчин нээж өгдөг энэ тэр юм шүүж үзэх чадваргүй хүмүүст. Аймар яг хүний юм дээр аятайхан чинь бичиж чадахгүй эсвэл дуугүй юм уу үзэж чадахгүй ингээд доромжлоод би доромжилж бичнэ өхөө гэд бүр ингээд тэр ч яг уу Чи энэ юм хүмүүс яах гээд байгаа юм. Би намайг ир Тэгвэл нэг няслал духандаа нэг няслуулаад намайг нэг үнс. И и Нөгөө нэг сайхан урт томсоороо. За, үзэнснэ. Жинтэй авслаа да. Үгүй энд үнс хий. Энд үнснэ гэж хэлсэн. Үгүй юм худалч энэ Үгүй би ялцаад би чиний мөрөн дээр үнсэж яах юм? Юу гэсэн үг яах гээд байгаа юм? Их чинь дүү юм санал хугалаарай. Дүүн юм бол үнсвэл ихчтэй. Төрсөн ихчтэй. Үгүй за, тэгвэл би нэг бас үнснэ. За. Йоо ямар за байж за байж ингэ хүчиндөлгүй үнсэ за. Окей. Нэ хөөх. Битгий тийм юм яриад бай. Гүйлх юм Ядраантай үү? Нэг юм яа чи гүйлх юм бид бөмбөөцөө таацран. За. Та чи зүгээр ингээд мал гээд байж хатаас аятайхан байна за. За. Битгий ингээд. Аймар хөөрхөн азартай. Нээрээ чи аймар хөөрхөн kissable азартай шүү дээ. Ийм хөөрхөн мантуу шиг. Юу нөө? Үгүй мантуу чи ийм цагаан хөөрхөн бандгаар. Зүгээр хөөрхөн мөрхөн гэж болохгүй юу? Мантуу мантуу гэж муухай балцаасан ямар зүрлээд тахт яа тийм. Үгүй хөөрхөн гэж энэ чи чинь үүс болчих нөгөө. Энэ чи чинь нуух болчих. За. Жүс гэдэг нь ногоон жүс үү? Тийм ногоон жүс. Аагүй аамаас ирчихэж. Ээжтэй ирчих шиг. За. За, тэгээд өнөөдрийнхөө ер нь бол тийм ээ. Тэгээ одоо бид хоёр гэлс нүрэ будаад тэгээд ямар хувцас өмсөж явахаа та хэддээ харуулъя. Тэ? Би бас бодож байна. Ямар хувцас өмсөх вэ? Үгүй. Би чамд нөгөө болчихлоо. Байж нөгөө нэг HLS. Тийм, тэрийг өмсчих яг аймар хөөрхөн харагдана. Би тэ энэ бид хоёрын яриад байгаа манай Монгол охины хийж байгаа нөгөө юу шүү. HLS гээд брэнд байгаа. Тийм, тэгээд аймар эвтэйхэн би ингээд сүүлд TikTok, Instagram дээр reels хийгээд байгаа юм аймар гоё топ аймар гоё. Тэгээ юу ч өмсөөгүй юм шиг яг хөнгөн. Зарим юмнууд чинь ингээд өвдүүлээд байдаг шүү дээ. За, тэгээд юу яа? Одоо газ бид хоёр бэлэн болоод ах юм. Түрүүний хойлоо нөгөө нэг ярьж байсан юм дуусгачлаа. Юу ярьж байсан? HLS гэдэг үү? Та юу ч ярьж байсан бэ өргөжлүүлье? За, тэгээд. Ийм загасны юм сонирхолтой. Нэрээ би шууд хараа, би ингээд яг утсаа аваад яг нэг юм хийж байгаа л шүү тэгэл мартчихаад байгаа. Энд гэхдээ яг тэр ковидын вакцины авах гэж би бодож байгаа. Би вакцин хийлгэхгүй шүү дээ. Худлаа яриад чи. Нэг хийлгэсэн мөлүү? Хоёр хийлгэсэн шүү дээ бүр. Би хоёр хийлгэхгүй шүү дээ. Би бүр гурав хийлгэсэн шүү дээ. Би нэг хийлгэсэн. Нэг хийлгэсэн тултаа л үдээ зэрэгтэй юм аа. Та яг хоёр хийлгээд ийм юм биш үү? Гурав хийлгэсэн юм би бүр. Дөрөв хийлгэвэл юу би өнгөрөөд өгнө. Тэгээ guys өглөө би араа пүүдээ надаа нөгөө ногоон жуус хийж өгдөг дандаа. Тэгээд энийг бүр яг хошиг уудаг. За энэ нөгөө селери те спинах тэгээд өгөрс. За энэ дээр бол спинах өгөрцийн ус энэ тэр холино гээл яриад ах шиг. Энэ дээр нөгөө дуудлага орж ирээд юуг болсон. Voice-гүй болсон байна. Нүрээ будсан болохоор Хөөрхөн бололдог юм боловчлаа гэж. Зүгээр өөрийнхөө камераар биччихлээ. За guys, нэг юм нөгөө нэг Fabletics гээд брэндээс бэлэг ирсэн байгаа. Энэ гэхдээ аймар эвтэйхэн, үнэхээр эвтэйхэн. Энэ ингээд спорт бра. Би хүмүүст яаж гоё нэмэрж байгаагаа харуулахыг хүслээ. Төрсөн өдөртөө зориулж 10 кг гарах. Энэ нөгөө эмээ бандаж өмссөн байгаа шүү guys. Мэ энийг өмсөө үсттэй. За. Гэхдээ бол ямар ч байсан булчингаа бол би ерөөсөө алдаагүй. Бид хоёр бол маш сайн уурагтай яг авах ёстой цус хийж байгаа. Энэ нэг шинэ бикини байна. Энийг мэдээж өмсч үзээ та бүхэн шинэ Instagram пост орно. Тэгэхээр Instagram постноос үзээрэй. Аймар хөөрхөн цамц юм шүү дээ. Зөөлхөн байгааз. Тийм байна. Энэ бас ийм спорт бра. Гэхдээ зүгээр өмд өмссөн ч болох юм. Е Е хөөрхөн юм байна. За одоо guys пилатесныхаа гэс хувцсыг өмсөд гэс гарахгүй бол хоцорлоо. Тэр чинь хаана байгаа лээ тэр нэг өмд? Наа дотор чи миний хувцсан дотор байгаа хаа. Надад хоёр бодсон юм байна. За. Оо, нөгөө нэг скимсийн өмдийг өмсөж болох юм биш үү бас. За та нар намайг энийг аваад амьдралдаа нэг удаа л өмссөн гэдгийг мэдж байгаа. Тэгээ би энийг өнөөдөр учир хэргийг гаргаж энийг ингээд одоо бас өмсөё гэж би бодлоо. Энэ байж бас болж эсвэл нөгөө Gymshark нөгөө хар тэгээд хар топ. Хар хувцас муухай пилатест ч аймар хөөрхөн юм гэгээлэг гоё хувцастай очих хэрэгтэй байхгүй юу? Би уурыг гэгээлэг байхад хувцас ямар хамаатай. Бигээс энийгээ солиод өмсөд. За би энэ өмдийг өмсөдхий. За тэгээд тойлон гэдэг өмсөлдөж байгаа хоорондоо гоё яри. Өө. Тэгээд яг шовдлох гэсэн чинь нуугдах галуу. Тэг нуугдах гал гэж нуугддаггүй шүү дээ. За тэгээд амьдралдаа ерөөсөө өмсөөгүй тэр өмд ягаан юу хоёроо өмс үзье бөөнөрөө. Энэ уул нь айгуу гоё. Би энийг зүгээр энэ ч бас л урт өмд шүү. Та яах гэж энийг угаасаа би авъя юм авъя гэсэн. Танд бол шалны алчуур болох юм биш үү чи. Чи өөрөө наадахыгаа ийм би ийм загвартай өмд өмсдөггүй болохоор гэд надад өгөө үстэй. Надад бүтний энийг харууллаа. Харагдчих тэ бүтэн аймар гоё харагдчих. Алтан загасны үлгэр юм биш үү? За. Тэг би өөрийгөө явж хөгжилдөж харчаад ш. За энэ бол дараагийн ягаан өмд. Арай аймар ягаан байна уу? Энэ бүр аймар ягаан уу? За аймар ягаан уу магаан уу чи өөрөө л би энэ ягааныг өстө зонжингаа би өмссөн шүү дээ гэж зүгээр томруул авсан. Энэ зүгээр энэ үү? Арай аймар гоё юм гэдэг чи. Яана гоё маань бүр аймар тарангүй болохоор ингэж харагдаад байна. Намайг яах вэ? Яг би энийг тайлж бас нэг. Тэгээ энэнтэйгээ өмсөх үү эсвэл нөгөөх нь бас гоё л доо. Нөгөөхтэй нь би тэгтээ доош болтол зураг авахуулаад юу айцсан. Энэ нь уг нь аймар эвтэйхэн л дээ. Хосын өмсүүч наадныхаа. Ижилхэн хүүхдээ гэж бодсон чараа өөр юм байна. Үгүй эгүй. Наадахны чи хосно гэж байгаа шүү. Энэ харин. Биш. Өөр юу байгаа? Оо наадах чинь болов? Тийм. Энэ наадах өмсүүч яац юм? Why you загнах ми? Загнах наа чи аймар. Өмсөж яатсан юм тэгэхэд зодох гээд байгаа юм уу? Үгүй хоолойныхоо өнгөөр л хэлчихсэн. За яана манайхан би ийм юм өмсөхгүй л юм шиг байна. Өмсөхгүй бол яах? Гэхдээ аймар гоё харагдчих шүү дээ. Та яаж яхад ингэ харалцсан болохоор аймар гоё харагдчих шүү дээ. Харагдчих юм. Ээ. Энэ наадахын өмс өмс. Амьдралдаа нэг ягаан хувцастай зураг авах үз. За манайхаа өмслөө бүгдээ намайг гоё харагдчихна гэж хөөрөсөн учраас Хөөрөөд юм байхгүй зүгээр байна. Энэ үнийг Би тэгэхдээ яг ийм лифчик жоохон дургүй. Ингээд хоёр нөгөө авгай мавгай маань шахаад байдаг. Энэ лифчик аймар л гоё харагдчих. Гэхдээ одоо дургүй л яах өөрөө л. За манайхаа ийм харагдаж байна. За ийм харагдаж байна. Би бол үнэхээр сайн борлсон. Би бүр аймар удаан наранд тос түрхэж хийчихэж. Хөш. За яг энэ байж болж байна. Тэгээ би нэг хүмүүсээ харуулж идэх үү? Тэг. За хажуу талаасаа ийм гарсан. Ямар байна? За guys хар нь болохоор энэ. За одоо гарыг тавилаа. За харыгаа өмссөн чинь ийм хийж харагдаж байна. Мэдээч харыгаа өмсөхөөр шийдлээ. Би тэгэхдээ энийг өмсөх гэсэн чинь guys миний энийг ингээд Та тэгвэл тэрийг өмсчих юм уу? Хуваагаад байна. Би бол энийг өмсмөр байгаа байхгүй. Энэ аймар хөөрхөн. Энэний доор тэр өмдөө өмсчих юм уу? Тэр өмдийг чинь би өмнө өмсөд очсон л доо. Аа та чинь бас очичлоо. Би чи очиж чамайг гуйж тэгээд чи өөрөө та ганцаараа яв гээд. Тэгээ би ганцаараа явсан биз. Та зөчнөл охидууд эмэгтэйчүүд байгаа юм чи ингээл очиж тэр чи. За тэхүү. Тийм, өөр яавал соличих guys. За манайхан тэгээд бид хоёр одоо ингээ гарлаа. Тэгээд очих газараа очиод юу хөтөж байгааг харцгаая. За очихор нэг авна авна Сэнгэт. Хавчиж байгаад ингээ ингээ тулаад идэв хойно. Тэгээд ингэсэн чинь шилхүүд юм уу? За зөөрөл барь дөө. Хөдлөлөө шүү. Тэр нөгөө микрофоноо унагаагаад хаширцсан утастайгаа. Энийг бараг эвдэх шахсан. Одоо яг нэг унах, нэг л унах юм бол эвдрэхээр байгаа тий. Нэг унах чанстай байгаа гэж. Тийм, нэг унах чанстай байгаа. За энэ хүн за зогсъё дөө. За нэг дугуйчнаас болоод орж чадсангүй. Тэгэхээр за тэгээд өнөөдөр бид хоёр хоёулаа хөгжилдөхгүй. Та бүхний мэдэх үзэсгэлэнт бүсгүй болох. Одмаа бүсгүйтэй хөгжилдөх байгаа. Тийм. Одмаа найз маань одоо бас ирж байгаа. Тэгээд бид гурвын төлөвлөгөө бол эхлээд пилатесныхаа нэг цагийн класст суучаад. Байна уу? Энэ хоёрыг би яг ингэнэ гэж мэдсэн байхгүй. Дугуй. Яагаад гэвэл би өөрөө ингэдэг дугуй унахаар би дугуйтай хэзээ ч ингэдэггүй. Би энэ замаар дугуйтай явж чадахгүй байгаа. Өнөөдөр энд гадаа бол 76, almost 80. 24 градус байна. 9 цаг гэхэд 76 байгаа юм чи ер нь бол өнөөдөр халахаар юм байна. Энэ чинь машины градус шүү дээ. Тэгээд ядчих тэнд чинь нөгөө humid нөгөө бөхчм миний үсийг ургаад нэг машиных биш шүү дээ. Энэ чинь гадаа байгааг заадаг штэ яг. Гадаа температур ямар байгааг заадаг байхгүй. Өвөл 20 эд мэдгээ гарч ирдгээ тий. За. Randolph. За одоо 5 mile эстэр явна гинэ. За гадаа бол ингэж харагдаж байна. Сайхан. Өчигдөр шөнөжингөө бороо орсон байгаа. За энэ хажуугийн замаар бол нөгөө бид хоёрын байнга алхдаг, гүйдэг алхуулдаг харагдаж байна. Гүйдэг алхуулаад хүмүүс гүйдэг, дугуй унадаг. Энд нөгөө утас тогтоодог юм аа гэс. Энд нь уг нь наачмаар юм биш үү? Нөгөө бүр хий. Дэлгэцэн дээр нь үү? Тийм, дээр нь. Эсвэл <clears throat> нөгөө одоо тий хоёлаа камера мамер янз бүр юм аваад тэрнгээр бичихгүй болохоор бас тийм юм мөнгөний гарч бол. Үгүй тийм биш нөгөө нэг дугуйтай. Үгүй зүгээр энэ general хэлсэн ингээд утсаараа бичихгүй зүгээр амархан юмар бичье гэх юм бол. Аа тэгэхээр бид хоёр сэргэлдэггүй маа яг үнэ. Тэр нэг ийм нэг жижигхэн нөгөө нэг ингээд 360 бичээд байдаг нэг камер байдаг штэ хүмүүс аягүй хэрэглээд ингээд барьцсан мөртлөө харагдахгүй харагдах тий. Тэр уул нь аягүй хөөрхөн л юм шиг үлээ. Гэхдээ одоо бид хоёрын хэрэглэнэ гэж бас л худлаа л юм болох байх. Бид нар ч нэр энэ чам юм маршлахтаа бас жоохон таарав. Бүдүүн бар гэж. Үгүй ашиглах нь ч ашиглажтiin гэхдээ нөгөө залхуураад за гэдэг тэгээд утас маань л хамгийн best камер болж үлддэг дээ. Нөгөө convenient гэж. 43 минут 43 гээд очих юм байна. 20 18 минут ороод паркнаа машинаа парклж уцхан хүртэл гээл. Би нөгөө өмнө очиж байхад яг замын эсрэг талд нэг паркинг хийсэн. Тэгээд тэнчээл парклээ. За одоо бид хоёр бичлэгээ ингээд түр зогсоогоод машин дээр сайхан караоке цонхоо онгойлгож ойрлож байгаад тэгээд тэндээ очиод Soul Room гээд ийм газар байгаа. Хэрвээ Чикагод идэв хүмүүс маань сонирхож байвал энэ газарт эстетик охидууд их очдог. Бид хоёр нэг удаа эстетик охидууд болж үзье гэж бодоод. Юу гэсэн ч үг юм бэ? Эстетик охидуудыг үзье гэж бодоод. Инстаграмын охидууд болоход очиж гин гэж. Яа, тэгээд очиод бичлэгээ хийе. Е. Е. За ингээд цагаасаа өмнө ирсэн зураг бичлэг авахуулъя гэдээ өгч байгаа юм шиг зураг бичлэгээ авахуулж аваад та бүхний мэдж байгаа чинь бас Инстаграмдаа постлох зураг авсан байгаа. Доторх нь хараа ийм гоё. Гэхдээ үнэт та нар нь бол ёстой ноогууд байсан. Oh my god. Яг л бүр баас шээс чацга хөлсний бүр аймар биш. За тийм аймар disgusting байгаагүй шүү. Үгүй яах вэ? Нэг тэгээ харагдаж байгаа хэсэг бол үнэр нь бол хасах мянга. Гэхдээ ингээд зургаа ингээд дотор нь байгаад байвал угаасаа үнэр нь дасчихлаа guys. It's okay. За тэгээд oh my god, ямар гоё юм бэ. Хоёулаа би бинийгээ харъя гэж төлөндөө өөрсдөө хараад ингээд цаашаагаа хэдэн өрөө байдаг юм бэлээ. Тэгээд доторх нь хараа ийм аймар гоё яг эстетик байгаа биз. Аймар яг эстетик. Тэгэл бид хоёр чинь зураг авах зураг гэл манай нөгөө од маань найз минь хүрээд ирсэн. Тэгээ бид гурав орж ирээд энэ цонхон талынх нь л бичлэг хийж болдог гэд бичлэгээ хийгээд бид гурав чинь энэ цонхон талын хоёр орыг аваад. Тэгээ би энэ хоёр үзэсгэлэнгээ гайхуулсан шүү дээ уг нь. Оо тийм угаасаа гайхчихлаа штэ. Угаасаа хүмүүс гайхчихсан заа юу. Би бас өөрөө гайхчихлаа сая. Хөөх энэ аймар том ягаан үзэм шиг ямар хөөрхөн охин би. Oh my god. Хавчаар хугалцсан гэж. Хавчаараа хугартал дасгал хийсэн гэж юм. Гээч гэдэг өөрөө хэлээд байгаа юм биш үү? Окей. Тэгээ ийм хараа ийм орнуудтай аймар гоё хөгжилтэй байгаа зү. Хүмүүс бас үнэхээр шүүсээс шахуулдаг юм билээ. Ялангуяа тэр манай багш бол үнэхээр бас шүүсийг шахдаг, бас хөлсийг гоожуулдаг багш байсан. Тэгээ бид тэрний өв чи одоо болтол гараагүй ингээд аймар сонин ингээд сонин сонин болчингууд буларцсан байсан. Хэзээ ч ажиллуулж байгаагүй. Энэ бол дасгалаа хийж дэлбэрчээд ингээд өөрсдийгөө гайхаж байгаа. Oh my god, дэлбэрчээд байгаа нь юм гоё юм уу би? Oh my god. За ингээл энэ дотор бичлэг зураг хийгээд аваад хандшгүй. Өө энэ биш шүү, энэ биш. За оруулчих энэ хэсэг дээр. За бид гурав гараад ирсэн байна. Хувцсуудаа сольсон. Нэг иймэрхүү. За тэгээ. Түр ингэчих үү. За guys, бид хоёр гарч ирээд одоо бид гурав кофе шоп оръё гэж ирсэн. Тэгээд одоо манай өөр машинтай бид хоёр машинтайгаа ингээд. За пилатесныхаа класст бол алууллаа бүр үнэхээр. Өө анаа ирэх чинь би ёстой өмнө хөлрөөгүй би дараад гарсан энэ тэр гээл хомроод. Би арай өмнөх дээр нь ерөөсөө тийм хөлөрч мөлөрдөггүй класст нь орсон юм байна. Зүгээр ийм анхан шатлын шатны. Йоо сая бол зүгээр л алууллаа. 0.2 майл. Тэгээд бүр аймар бүр юмаа хийж чадахгүй бүр алуулаад тэгээд бид гурав За яаж байгаа битгий хэмээрэд. За. Тэгээ бид гурав аймар хөлрөөд би бүр хавчаар мавчаараа эвдээд Тэр чинь нэр яага эвдэрсэн. Ингээд ингэсэн чинь ингээд салаад яваад ирсэн. Тиймэрхүү байна. Тэгээд бид гурав чинь гарч ирээд ийм их зурагнууд авахуллаа. Мянган мянган зураг авахулчаа. Тэгээд кофе шоп дээр уулзаж дахиад тухтаа зураг авахуулъя гэдэг. Тийм тэгээд хөлтөө хувцас сольж өмсчүүд явж гин. Тэгээд манай Чикагод өнөөдөр аймар халуун бөгчөн байна. Тэг яг шөнөжингөө бүр аймар аадар бор орсон цахилгаантай бүр ингээд бүр аймар ороод гэж аймар гэж. Тэгээд энэ их юм сонин агаарын даралт нэг юм сонин байгаа мó нэг юм саарл юм. Аль юу гаа? 0.1 майл 2 гэрлийн дохио. Хоёр дахь гэрлийн дохио. За тэгээ одоо сайхан хотынхоо төв дундуур явж байна. Та бүхэндээ камера эргүүлж харуулъя. Зүүн чинь. За жолоочийн суудлаас бол нэг юм бүсэлттэй. Та нарт харагдахгүй л байгаа. Энэ дээр бол нэг юм утаатай юм шиг л манантай л юм. Манан юм уу юу юм агаарын даралтны л ямар нэг. За энд би юу вэ? За манай жолооч. За одоо очиод сайхан кофе шопд кофе ууя. Идэж болчмоор бид хоёрын иддэг төрлийн зүйлс байвал бас идье бас тийм ээ. Маш гоё өдөр болж өнгөрч байна. Та бүхэнд бас сонирхолтой байх гэж бодож байна. Энэ аймар гоё нээрээ би влогныхоо бичлэгийг ингээд хийгээд алаа тавил гээл нөгөө би блог бичлэг хийсэн ч гэхдээ ашгүй тий. Тэгэл зүйтэй өө алж ин та гэж би чи хийгээл л. Чи. Дараагүй. Тэгсэн чинь утсаа бүр камераа ч гаргаж ирээгүй. Утсаа худлаа байрлуулсан байт. Тэгээ хальт хальт одоо энэ хоёрынхаа хийсэн бичлэгнээс хам шимж байгаад гаргаад ирэх байхаа. Юу нөгөө нэг хуурай Усман замдаа хатаад ирсэн чинь буцаад 0 0 болоод гараад ирдэг. Үнэхээр аймар юм байна. Энийг бол үнэхээр буяны бүх булчин хөгжсөн бүр өв тэгш юм шөрмөслөг чанга хатуу. Пилатесны багш нар гэж яг ямар аймар хүмүүс байгаа тийм. Пилатесны багш нарыг бол шүтээ барж идэхгүй юм байна. Тийм аймар. За guys. Йоо, ямар гоё тийм сонгинотой нэг тийм гоё үнэртэй. Аа, ямар гоё үнэртэй юм бэ. За тийм манайхаа одоо кофе шоп дээр очицгооё. 1 2 3. И. Оп. Аа, ирэх газараа ирсэн бүлгөө. Аль хэлээ? Ирэх юм балай юм бэ. Явж чадахгүй. Харин тий. Намайг өрөг гээд байгаа юм шиг бараг. Энэ бол бид гурвын орох гэж зорж ирсэн кофе шоп байна. Dial Tone Coffee and Wine Bar гэж байна. Кофений газар айгүй олон хүнтэй байгаа болохоор бас хамаагүй бичлэг хийж болохгүй байна. Ярьсаа ороод ирсэн. Зогсож байна. Бичлэгэнд болох гээд. А энийг угсаах бол юу Энэ гоё яригдчихсан шүү. Тэгээ бид гурав And the street. Одоо бид гурав кофегоо уугаад та нарт гоё харуулъя. За тэгээ. Ингээд бид гурав би ийм oat milk latte авсан. Одмоо болохоор oat milk latte. За зүгээр энгийн тийм минийх энгийн мөртлөө cream and top. За. За тэгээд ийм юм авч үзлээ. Аа бүгдээ бид хоёр ийм юм идээгүй аймар удаж чинь. Тэгээд одоо бөөнөрөө амсаж үзлээ. За амсчих та хоёр амсаад гоё сэтгэлээ. Бид хоёр шууд гараараа бариа идчихье тэгээ ярилцсан ус. Oh my god. Уусаа энэ наран төө шоколад нь хаалтай. Тийм. Cheers. Мм. Гоё юм уу? Йоо эзэн яа. Ингээд хэлчихлээ. Орж ирнэ. Oh my god, энэ чинь шоколадтай юм шүү дээ дотроо. Харин тийм. Guys энэ хараа. Cheers. Oh my god. Ямар гоё аз жаргалын амт вэ? Амзаа. Ямар хөвгтэй. Энэ юу энэ дээр гоё. Гэхдээ энд ийм гоё эклер идэг устаа Монголд идчихсэн гоё эклер. Тийм. Мм. Йоо би бүр одоо өнөөдөр ингээд хамаг жолоо тавигдчихлаа яана. Аймар гоё юм. Яаж юм бэ? Guys, аймар хөгжлөө амтаж байна даа. Яг орж байна. Йоо, бүр энэ бүр 10-аас 10. 10-аас 10. Би удаан идээгүй байж байгаа тэгэхээр бүр аймар гоё. Йоо. I was gonna get the Oscars. Кофе бас бүр 10-аас 10. Кофе гоё тий. Тийм яг гоё бүх юм таарсан гоё амттай. За одоо ингээд бид гурав цаашдаа яаж хөгжлөхийг мэдэхгүй байна юу ч гэсэн. Юу ч гэсэн Кофегоо жоохон чалчаадахъя бид гурав. Тийм жоохон одоо жоохон хөгжилтөд хийж хийсэн тэргээ. Ингээд зургийн үйл ажиллагаа явагдаж байна. Чи яриад өгөө өгдөө. Сайхан хооц аваад ирье. Мөрөө гаргаад ингээд гоё сайхан бие гайхуулаад ирье. За энд ингээд Одмаа найз маань энд ингээд ийхүү зураг авч байна. Ингээд хараа. Би ирээд ингээд кофегоо аваад уугаад ирье. Яна ямар гоё юм бэ би тий. За. Харин тийм. Их чи 5 кг бүхсэн бүр гараад ирсэн. Ой, ядаргаад. За бид гурав ингээд хөгжилтөд болцоо. Одоо өөр газар руу явж хөгжилдөх гэж байна. Өөр газар руу. Өөр газар руу явахдаа одоо гэр орондоо хайрч юм шиг. Гэр орон руугаа харьж гэрийнхаа rooftop-н дээр хөгжилдье гэж шийдээд байж байна. За тэгээд бичлэгтэйгээ хамт байсаар байгаарай. Очиж хамт байгаа. Тийм наран Хамтдаа хөгжилцгээе. Тийм наранд сайхан бие шарах үйл процесстэй хамт байгаарай. Биш гурвуулаа тэгээд одоо lunch юу идэх юм, brunch юу идэх юм? Харин тийм ээ тий. Аймар гоё. Суси. Суси. Суси юм уу? Суши энэ гэсэн чи хараад унахгүй хялцаад Ингээд суши идэл та. Тэгсэн чи хараа энэ хүн чи бүр хараад хялцаад шүү дээ. Хэн? Үгүй чи одоо бараг дайрч авлаа. Дайрлаа. Дайрлаа. Яа, сая би бүр дайруулах чинь. Энэ яг яадаг загварлаг бэ? Бидний загварын ертөнц. За, тэгээд яахаар болоо, юу идэхээр болоо? За, гурлаа яах вэ? Би бид хоёр бол суши явах гэдэг шүү дээ. За, би явахгүй л гэсэн шүү дээ тэгээд. Тэр нөгөө нэг галт тэрэг рүү явах уу? Гэрний хажуу. Тэгэх юм уу? Чи тийшээ орж үзсэн үү? Суши пластер. Ингээд зөөгч байхгүй галт тэргээр ингээд дамжаад нөгөө юу Тийм шүү дээ. Тийм, тэрэнд бол би бол орж үзчихсэн. Тэгвэл тийшээ орох уу? За, тэгэл. Тэгээ Комара би нөгөө хаалт дөрөв сонгоод юм. За. Ямар торж өгөлтэй шүү дээ. За, тэгвэл тийшээ явъя. Суши идэхээр боллоо. Суши пластер ротор ингээд Дор дор 7 минутын зайтай вализын судалсан. Хараа бүр дотор хэлэх гээд дөрөв ингээд өөрөө бодсон байсан байгаа байхгүй юу бүр. Чи юу бодсон уу? Үгүй, би ерөөсөө бодоогүй шүү дээ. Хараа энэ бүр аль хэзээний өөрөө Юу өөртөө гэсэн би ямар нэг юм олж идэнэ л гэж бодсон. Тийм, ямар энэ хүүлийн ухаантай харагдчих шүү дээ. Тийм. Тийм Тэгээ угаасаа нэгэн тэглэр идсэн үед бол өөр идэх хэрэгтэй. Тийм шүү. За, ингээд суши ротори руу бүгдээрээ явцгаая. Тийм. Одмагийн машины хажууд ирсэн байна. Одоо пүүдэ битээр урд талд нь тавьсан. Тэгээд тийчээ очиод уулзъя. За. За, хүү хаана билээ? Хаяг нь явуулъя. Тэр гэхдээ ингээд бороотой байх байх гэж би аймар expect хийж Энэ байсан чинь чинь нөгөө шөнө нь бороо орчихоор энэ чинь өнөөдрийнхөн цаг агаарт орчдөг байхгүй юу? гэж expect хийсэн чинь өнөөдөр бүр бодсноос гоё юм те. Тэгснэ ингээд humid байхаа больчихлоо шүү дээ. Харин тэгээ одоо бүр үнэхээр Монголын зун шиг аймар гоё. тасарсан болторцсон. Ядаж яхад намайг хараа. Гүнж Яг үсгэлэн гоё. Хүмүүс миний мөрийг аймар гоё гэсэн байл. Thank you so much. Би одоо мөрөн дээрээ ингээд Би яасан. Ингээд үгүй. Хүмүүс ингээд мөрөн дээрээ ингээд кофе тавьчих. Аа. За, манайхаа сушины газар уулзцгаая. Энэ хавиар ойр аймар хэрж шүү. Гэхдээ энэ бол бид хоёрын дараагийн нүүх spot байж болох шүү. Энэ хавиар тий. No? No no. За, no no юм шиг. Тийш нэг музей үзсэн дээ. Ус маань ургасан чинь нэг л тийм өргөр болоод байгаа санагдав. Дахиад тайруулах юм лүү гэж. Тийм, одоо ингээд тайруулах болоод тах шиг байна угаасаа. Буцаад халимаг болгох юм уу? Үгүй. Яг маш амжилттай парклаа. Тэгээд одоо ийшээгээ булан тойроод орлоо. Манай хүн түрүүлээд ирсэн, ширээн дээр сууж ийн гэсэн. Тэгээд бид гурав маш их хөнгөн өглөө угаасаа нөгөө нэг гоё хүчтэй юм идсэн учраас гоё суши. Өглөө ч гэж саяхан л идсэн биз дээ бараг. Цагийн өмнө. Тэгээд цаг ямар хурдан өнгөрч байна. Харин тийм. Тэгээ гадаа бол үнэхээр гоё Манай юм. хүн бүрийг энд авчир тавьчих. Тийм байна. Бид гурав одоо ороод ирчих. Ladies, you want lunch? Have a good day. You too. Эндээс ямар ямар өндөр хүн ирж байна. Энэ надаас бараг гурван толгой өндөр юм биш. Пүү харсан та нар. Энэ газар руу анх нөгөө Дима бид гурав олж илрүүлээд орсон чинь аймар хөөрхөн байсан. Тэгээд Стори үзсэн хүмүүс ахын бол ингээд хөөрхөн машин ингээд зөөгч хийдэг. Хүн авчирч өгдөггүй, машин зөөж авчирч өгдөг. Тийм, тэгээд одоо ороод та хэдэд харуулъя. Хөөрхөн хөнгөн суши идээд хөнгөн юм идээд Өнжицгооё бонор. Чиа. Thank you. За, ийм газар байгаа. Тэгээд энэ дээгүүр нь нөгөө зөөгч нь ингээд яваад. Амар хөөрхөн юм уу? Үгүй сая ийшээгээ. А энэ тэр явж штэ харин. За, нэг ийм газар орж ирсэн байна. Тэгээ энэ ингээд захиалдаг юм нь. За, одоо бид гурав юмаа захиалчаад тэгээд харуулъя. За, нэг хүнд хүнд хоол. энэ монголчууд тэрийг бид хоёр болохоор ингээд энэ хавиар хөвчлөөд, манай гэр энэ хавиар ингээд хөвчлөөд дэлгүүр үсээд явж байна. Ой, Sephora биш. Өө, тийм биш, Sephora орох юм уу? Тийм үү? Тэгээд л та Sephora оръё. Йоо, бараг нүүрээ будчих юм шүү. Сэргээгээд гараад ирэх үү тий. Бараг нүүрээ будчих юм шүү баялаа. За, энэхүү би ярих зөв юм уу? Зөв. Өмсгөний юм авлаа гэдгийгээс хэлээч. Өмсгөний юм авсан. Тэгээд хэлчихлээ шүү сая та. Тэгээд бүүдэгийн voice нь бичигдээгүй байсан. Ингээд одоо дараагийн дүрс рүү шилжих гээд энэ хурдан яахгүй бол. За, нэг юм авсан. Би яг ийм За, авсан. Ёстой хөөрхөн. Ёстой хөөрхөн байна. Хөөрхөн. Одоо гоё глоссоор өнгөлье. Хүмүүс бас аймар юу байгаа юм л шүү дээ. За, бид хоёр ингээд аймар их юм хийж амжилтанд биш ээ. Амжилтанд гинэ. Аймар их юм хийж хөгжсөн гэж бодсон чинь дэлгүүр Sephora орох цаг болчихлоо шүү дээ. Одоо тэгээд бид хоёр буцаа явж байгаа машин руугаа. Тэгээд машин дээр очоод бас замаараа нэг дэлгүүр ороод тэгээд гэртээ очоод өнөрөө бичлэгийг хийцгээе. Гадаа бол цаг агаар ёстой яг тохирсон. Харин тийм яг гоё. Тийм. Өглөө аягүй тийм чигтэй ээж байгаад тий. Одоо бүр яг гоё болчиход байна. The bus is here. No. За, guys, удахгүй уулзацгаая. За, хоолоо боловчоод бид гурав ийнхүү ирээд ингээд сайхан тансаглая. Гурвуулаа гоё наранд бие хайрж харъя гэд. Ганц юм мулталъя гэд. Тэгээ нэг юм гурван хөөрхөн бөндгөр аягандаа хэдэн мөстөө нэг шил юм аваад, за, борлуулдаг тосоо сайхан шаваад, зайхан гэц боор хошного бөгсөө бүгдийг сайхан тослоод уршаа нэг харж 30 минут шараад, аршаа нэг харж 30 минут шараад, за, нэг 5 5 минутын зайтай гурван бөндгөрөөсөө нэг балга балгаар уулсаар байгаад бид гурав бол нэлээдгүй бас борлож харалж сайхан бөндийсөн. Сайхан нарнаас аймар гоё байсан тий, хүйтэн тэгээ мөстэй гадаа аймар халуун. Ээ. Хартаа вау, острог омгоо. Острогор могрог острого. Острогор мог острого бо. Ээ. За, ингээд яг тэнцүү байна, чамд ч илүү өгнө гэж байхгүй ш, над ч илүү өгнө гэж байхгүй ш. Яг тэнцүү хийнэ гэд бүр ингээд хэмжээд миллиметр миллиметрээр ингээд олон юм яриад хувааж өгч байна. Би бүр аймар задлсан шүү дээ нэг. Ямар мундаг юм. Ямар мундаг. Ер нь юм задлахад жоохон бүтэлгүйтээд байдаг шиг энэ удаа тэр аятайхан хүн шиг задлсан. Пүк гэж задлсан нөгөө. За, гурвуулаа ингээд уугаад балбаад cheers хийя гээл тэр хараа cheers гэж юм. Тэгээ энэ хавийн ямар шалдан нүцгэн хүүхнүүдийг харуулад дэлтэй биш. Юу байсан? Аа, аль болох ингэж энүүхэн эндээ булганчаад тэгээ бид гурав ерөнхийдөө за ингээд гэртээ ороод бичлэгээ үргэлжлүүлье энэ тэр гээд нэг тиймэрхүү юм болсон билүү юу лээ. Тэгсэн байхаа бүр мартан чи ингээд Одоо би эргэн тойрны харуулна. Аль тал. За, сайхан шалдан гоё нуруунууд байна. За, ингээд хөөх ингэж гоё бие шарж шүү. Тэг ингээд бас нэлээн хог бодсон байгаа. Тийм, самаа эргэтэл ирсэн байгаа. Одоо ингээд мөнгө авна шүү дээ. За guys, эхэлсэн юм уу? Аа. За guys, зод маань найз маань гэр лүүгээ явлаа. Тэгээд бид хоёр буулгаж өгчөөд машинд нь хүргэж өгчөөд төрөөд ирлээ. Тэгээд гадаа стил аймар гоёороо байна. Тэгээд бид гурав угаасаа бие шараа болцсон болохоор ингээд өнөөдөртөө өндөрлөё гэд. Бид гурав ч өнөөдөр бүр аймар хөгжилтлөө. Тэгээд үлдсэн сушигээ орж ирж хувааж идээд тэгээд ерөнхийдөө өнөөдрийн бид гурвын хөгжилтөө өндөрлөлөө. Тэгээд одоо бид хоёр мэдээч зам ёсороо охиныгоо алхуулна гадаа гоёгоо учраас. Тэгээд тэрийг юуг нь бичих үү? Тэгээ өнөөдрийн хөгжилтөө бол ерөнхийдөө үүгээр өндөрлж байна. Тэгээ одоо тэгээ бид хоёр алхуулж ирчээл тэгэл гэр орноо цэвэрлэл ингээд ингэж ингэсгээгээл байж орой болоод тэгэл унтна. Тийм. Тэгээ өөр ерөөсөө онцгийн хөгжилтэй юм хийхгүй заа та нар ерөөсөө хардас тэрдээ хэрэггүй. Тэгээ өөр та наргүйгээр бол хөгжилдөхгүй шүү дээ. Ингээд хамтдаа хөгжилдөнө. Тэгээ одоо ихтэй үлдсэн хийх юм маань угаасаа хөгжихгүй заяа. Тэгэл нүүр амаа цэвэрлж ингээл ус цасанд орж шалаа угааж ингэсээр байгаад л яг л хийдэг юм аа ингээл тэгэл ерөөсөө тийм нууц мууцаар хөгжилсөн юм байхгүй заяа. Тэгээ бид гурав сайхан нэг шомбон юм болтлоо яах вэ гэж. Нэг wine хувааж, sparkling wine хувааж очоо. Тэгээ орж ус руу орж нэг бие дүрчээ. Тэгээ зураг хураг авахуулаад ингээд энэ бичлэгний араас яг өнөөдрийн хөгжилдсөн гоё зураг бичлэг хөгжилтэй юмнуудыг би гоё ингээд оруулчих зэ ард талд нь ай май дэвсээд ингээд аймар гоё. Ла гэлөө. Тий. Ла гэл. ла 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 ла. За тэгээд сайн орж ирэл тэгэл ус мусанд орчоол тэгэл ингээд зогсож байна. За, өнөөдрийн highlight moment юу вэ? Аа, өглөөний юу вэ? Пилатес. Пилатесийн Кадиллак класс байлаа. Үнэхээр үнэ. Үнэхээр бас шүүс юм шахсан, үнэхээр аймар класс байсан. Бүр бат буларна, бүх бие булрах байх гэж бодож байна. Би бүр ингээд юмных нь учрыг ойлгохгүй бүр ингээд эргүүн маш шиг бүр аа гэсээр гэтэл дууссан шүү дээ. Тэр бол нэрээ бас хэр бүр ийм бүр ёстой нэг яайта гэсэн нэг бүр нэг ийм булчинтай одоо бас булчин ч бас чухал биш ээ, тэр чи одоо бүх биеийн жигд хөгжил. Биеийн чинь юм юу хүч, нөгөө strength байхгүй юу? Тийм, яг. Тэнгүүт тэр манай багш бол бас л эвгүй багш байлээ. Эвгүй шүүсийг шахдаг багш байлээ үнэхээр. За тэгээ бид хоёр бас хэлэлцэж байгаад одоо бас одоогоор бид хоёр ч одоо теннисний класс авч байгаа. Одоо удахгүй сэлтийн класс аваад ирнэ. Тийм болохоор бас сэлт сурах мөрөөдөл бас бид хоёрт энэ зорилго, энэ 100 угаас биелүүлнэ. Яаж хийж байгаа сурна. Тэгэхээр бас Cadillac Pilates-ний одоо membership авахад бас гэр бүлийн одоо санхүүгийн юу наадах чинь юу вэ? Дээд хурлаар оруулъя. Хурлаар оруулъя. Дээшээгээ хэлэлцүүлж одоо гэр бүлийн тий өндөр хурлаар их хурлаар оруулъя за юу. Тий. Тэгээд одоо нөгөө санхүүгийн одоо тий төлөвлөгөө одоо энэ зүйлсийг харгалзан үзэн одоо шийдье. Тий. Тэгээд бас та хэд бас та хэдийн санхүү бас шууд ингээ хэлэлцээд гаргахаар бол та хэд бас юм пилатест явмаар л юм би. За тэгээд тийм байна. Тэгээд өнөөдрийн одоо одматай пүдэ дээрээтэй хөгжилдөөнтэй хамт байсан одоо бид гурвын болзоотой хамт байсан та нартай баярлалаа. Тэгээд өнөөдөр бас жоохон өөр байсан байх гэж найдаа. тий найдаж чинь тэгээд чи юу гэдэг вэ? <gasps> Би энэ дотор нөгөө нэг шар тос хийж төрхсийн доошоо бууж идэхгүй. Пиаврын идэд байна. Пиаврын идэхгүй чи. Би нөгөө нэг өвдөг жоохон ингээд өвдөөд байгаа юм шиг санагдаад байхаар энэ дотор ингээд шар тосныхоо булангаас элтэлж байгаад тэгээд түрхээд тавьцаас энэ үүднээс унтсайсан чи сая энэ тэндээс тэгээ молоол идээд байх шиг байсан чи энэ доторхын шар тосын долоорч чи бүр сайн сайхан бидээсээ юм андахгүй маа. За тэгээд манайхаан бичлэгтэйгээ хамт байсан бүгдэнд нь love. Тэгээд дараа бүдээ хоёрынхоо нэг мөр мөрөөрөө ингэ зүрхч. Ингээд гараа ингээд доор. За коди чинь дундаар нүсрээр иддэг. <laughs> За тэгээд манайхаан дараа бүдээ хоёрынхоо Instagram руу ороод like, share, follow хийгээрэй. Тэгээд бид хоёр бас Instagram дээр үнэхээр идэвхтэй гэж та нар энэ дээр хөгжлөөд гэж бодоод үгүй шүү дээ. Instagram дээр бид хоёр илүү хөгжилтэй хөгжилдөж байгаа. Аа тэгээд одоо энэ 100 бол угаасаа л бид хоёр ингээд төлөвлөсний дагуу маш их зүйлийг хийн. Тэгээд одоо тэр болгон бичлэг хийгээд ич чадахгүй болохоор тэднийг цаг алдалгүй бас үзмээр байвал дараа бүдээ хоёрынхоо Instagram-ыг дагаарай. Тэгээд бичлэгэн дээрээ like, share, subscribe хийхээ мартаа дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр bye bye. За мэдээч тэгээд бас энэ завгүй амьдралын enjoy мартуузаа манайхаан завгүй амьдрал завгүй бүх зүйлээ амжуулж болох ч бөөнөрөө хажуугаар нь бас enjoy дож сайн сайхан зүйлсийг үзэцгээе шүү. Тийм тэгээд бичлэгтэйгээ баярлалаа guys. Bye..